Хүүнэн нэгэр. За. Тэгэхээр нэгдүгээр асуудал бол би энэ Содбатар сайд хэлэх гэж байгаа. Өнгөрсөн хагасаа өдөр тэр Франкфуртын чиглэл дээр, Германы чиглэл дээр иргэн цээ баха. Нэг үлдээсэн, орхигдсон тухай асуудал үүссэн. Энэ бол тодорхой кейс болсон. За би тэр дарууд нь олон нэг хоног бол харсан. Одоо 5 өдөр нэг яригдал ах шиг болсон. Дараа хагасаа өдөр харсан чи бүр олон нийтийн анхаарлын төвд орсон, бухимдуулсан, нэрвцсэн Монгол хүний одоо эрхэм чанар алдагдсан юм шиг ингээ үндэсний хэмжээний асуудал боллоо шүү дээ. Тэгээ би танд бол цахим сүлжээгээр инх тайван сайд та хоёрт одоо цахим сүлжээгээр шаардлага тавьсан. Тэгээ яг хоо сүулт нь элчин сайдын яамын тайлбар гаргасан байна лээ. Дараах хэмжээ авсан юм шүү. Тэгээ энэ бол сайн. Ямар ч юм. Гэхдээ нэг зүйл байна. Энэ одоо түрүү өөрөөс та одоо хүлээншүүлж ийм мэдээллийнхаа удирдлагыг ерөөсөө онц байдлын одоо энэ гамшигын онцгой байдлын нөхцөлтэй ажиллаж байгаа нөхцөлд бол мэдээллийн шуурхай удирдлага зохицуулт муу байна гэж та түрүү хүлээншүүлдэг шүү. Ингээд үндэсний хэмжээнд бухимдал үүсэхгүй баймаар байна. Одоо тэр цахим сүлжээч одоо үндэсний хэмжээг л хамарч шүү дээ. Хүмүүс сэтгэлний эмтрээд түрүү болгон тавиа гэж шүүж, хүн болгоо энийг хараа сууж чинь. Ийм байдлыг цаашид мэдээж асуудлууд гарна шүү дээ. Гарахт нь тэр даруйд нь тайлбар мэдэгдлийг тэр даруйд нь өгөхгүй болохоор цаг хугацааны тэр алдагдал дээр чинь маш их хохирол одоо учирч байгаа. За хоёрдугаарт бол яг юу нь бол яг шаардлага тавина цаашдаа ч хатуу тавина. Гэхдээ бас ойлгож байгаа. Юу нь баярлаа энийг одоо явуулах хэрэгтэй байна. Энэ эмчлэр чинь дахлаа нь унж байна. Эхнээсээ одоо нэрв цохилтонд өртөж байна, ковидын цохилтонд. Энэ одоо зүтгэж байгаа хүмүүсийг нөхөн сэлбэг хангалттай асуудал дээр яаж анхаарч байгаа вэ? Ээлжийн яаж анхаарч байгаа вэ? Одоо зарим хэлж зургатаар нэг хоёр хүн л одоо хэдэн сар гарлаа. Бас л ядарч байгаа байлгүй нэг хэвэн байна бас өдрөд чинь. Ийм асуудал. За 3 дугаарт бол ламбардын асуудаар булган төв яг шүү битүүр одоо ингээд 3% сарын 3% хувьтай хэтрэхгүй. Тэгээ 0.5% алдагдтаа гэдэг ийм асуудал тавьсан. За энийг дагаад банк ус санхүүгийн байгууллагуудын асуудал яригдчих. Энэ дээр зохицуулж хэрэгжихгүй байх шүү дээ. Та нар яриад байсан юм чи амжилт дээр явахгүй байна. Тэгээ яриад байна. Тэгэхээр энэ банк ус санхүү дээр хийгдэж байгаа ажлууд юу болж байна? Засгийн газар энэ Монгол банкын санхүүгийн зохицуулахороо. За бид бол ламбард бол хяналт зохицуулахгүй гэдэг ойлгож мэдээлж байхгүй. Тэгээ булган төв яг шүү бид төрлөө одоо жижиг ламбардны эзэд бол маш их одоо мэдээлж өгч байгаа. За зарим ч одоо янз бүрийн байдлаар дайрлт хийж байгаа шүү. Гэхдээ энэ санаа бодлыг хувь тогтоогчд сан анхааралтай аваад зохицуулалтаа одоо хэрхэн шийдэхээ шийдэх хэрэгтэй байхаа. Бид бол хэмжээндээ хэрэндээ одоо үзэж хараад ингээд асуудлаа бол тавьсан. За эцэсний хэлэхэд энэ Хүрлбаатар сайдд энэ жижиг зээлийн асуудлууд юу болж байгаа вэ? Жидүүгийн асуудал ярьсан. Та ийм цаг үед бол бизнес явуулахгүй маа одоо ямар юмний зээл байх вэ гэдэг. Ийм цаг үеийн онлайн үйлчилгээний гэдэг юм уу янз бүрийн хөрөнгөлтийн үйлчилгээний асуудлууд гэдэг энэ зээлийн асуудал мэдээж бусад асуудалтай уялдах ба. Энэ талаар одоо таны нөгөө зээлийн бодол чинь юу болсон бэ? Мөнгө цаас энэ зээлийн санд. За сухат тагш 1 минут. Тэгэхээр энэ мөнгө цаас жидүүгийн асуудал дээр ирэх жил бол 500 тэрбумс. Одоо энэ жилийн хувьд бол энэ жидүүгийн сан дээр өм орж ирсэн юм чи хэд байна вэ? Бас нэлээд хэдэн тэрбум төгрөг байгаа л одоо би төрүүчийн хэлэлцүүлэг элдв юм ийм сонсож байгаа хэрэг гарч ирсэн. Тэгээд энэ мөнгийг олох ажлууд яах вэ? За тэр Содбатар сайд дээр хүн хөргөлтийн бизнесийг одоо тодорхой цаг хугацаанд энэ итгэвчүүлэх үү, нээх үү, стратегаар. Энэ бас чухал биш үү? Хүмүүсийн амьдрал ингээ хоригдож байна. Эргээд одоо яг бол улсаас бол засгийн газар их хурлаас бол арга хэмжээ авч байна. Бид бас чамгүй ус цахилгаан ингээл арга хэмжээнд авч байна. Гэтэл энэ хөргөлтийн бизнесийн энэ хэлбэрийг онлайн бизнесийг дэмжих талаар одоо ямар бодол байна вэ? Ер нь энэ ковидтэй тэмцэж байгаа арга ажиллагаа тактикийн өөрчлөлтүүд орж байгаа бол тэрийг ойлгомжтой презентацаар энэ олон нийтэд бас мэрэгжлийн үнэн танилцуулмаар байна. Бид ингэж ажиллана. Мэрэгжлийн удирдлага дутаад байгаа юм шиг зарим нь ойлгоод байна шүү дээ. Эсвэл улсын удирдлага давмгаалаад тэгээ нэг л баахан мулгуун хүмүүс байгаа юм шиг ойлгоод байх юм аа. Энийг тайлбарлан таниулах энэ тал дээр мэдээлэл. За Содбатар сайд 82. Гишүүний саналтаа санал нэг байна. Энд мэдээлэл PR-ийнхаа тал дээр анхаарах юм бол чухал байна. Иргэдэд мэдээлэл өгөх дээр. Тэгтээ бол энэ Facebook орчин, social орчин дээр чинь бол бас удирдлага хийхэд бас хүндрэлтэй байна л да. Бид нар бас энэ хуулийн дагуу зарим нэг үнэхээр санаатай одоо хийж байгаа хүмүүс дээр асуудал ярьж чирчлэр мэрэг үүсгэжэл байгаа юм. Гэхдээ жишээ нь тэр Франкфуртын иргэний асуудал бол элчин сайдын яам тэр дор нь уулзсан юм билээ шүү дээ. Уулзаад 3 байр санал болгоод элчин сайдын яамны ажилчид
мөнгө төгрөгний 3800 евро мавро өгөөд ингээд бас асуудал болсон юм байна лээ. Тэгээд гаргаад тавьчихсан. Одоо уучлаарай гарч байгаа тэр зэргийн төв хөсөлтийн асуудлууд. Тэгэхээр энийг ингээд хөдөөж ерөөсөө л нэг яаж хийж байгааг нэг харлуулчих яа да. Яаж хийж байгааг нэг муу болгочих яа да гэдэг ийм бүтэн баг ажиллаад байна л та. Ийм одоо санаатай ч хүмүүс байх юм. Тэгээд энэ атгүй асуудлаараа бол нийгмийг одоо ингээд бухимдалтай хүндрэлтэй байгаа үед бас төрийн албан хаагчид ч гэсэн хүндрэл учруулж ийм зүйлүүд өсөрж байгаа. Цэцэрч байгаа энэ тэндээс хальт сонссон юмнуудаа ярьж байгаа хүмүүс их байх юм аа. Пост гаргаад тавьчих. Тэгээ энэ чинь бол яг одоо улсын онцгой комисс ганцхан содоотор ажиллаж байгаа шүү дээ. Энэ чинь дэргэд эрдэмтдийн байг, ангаахын шинжилгээ ухааны сургууль, эрүүл мэндийн салбар тэр аяараа дээрээс мэрэгжлийн хүмүүс ингээд бүтэн гараад эднэр чинь судалгаа тооцоо хийгээд гадны 100 хэдэн орныг банк мэдээ мэдээлэл аваад өглөө болгоё нэг нэгтгэхэд тэгээ стратеги тактикийн өөрчлөлтүүд хэд хэдэн өөрчлөлтүүд хийгдэж байгаа. Сая эрүүл мэндийн сайд хэллээ. Эмнэл зүгээ барьж одоо хүнээ гаргаж оруулдаг болсонгоос эхлүүлээд одоо бид нар ойр дам хавдтал дээр явж байгаа олон юмнууд дээр стратегийн өөрчлөлтүүдийг бид нар тактикийн өөрчлөлтүүд бол хийгээ явж байгаа. За стратегийн хувьд бол бид нар дэлхийн бүх орн одоо энэ вакцинтай хэрхэн одоо эрсдэл багтаа нийтийн вакцин жилт руу орох уу гэдэг энэ бодлого барьж шүү дээ. Бид нар ч гэсэн энэ бодлогыг барьж вакцин жилтийн төлөвлөгөө, вакцин нэг оруу Монголд оруулж ирэх үндсэн үйл ажиллагааны төлөвлөгөө, вакцины дараах хил одоо хилцэл гэрээ хилцлүүдийг ярих гэх мэтлэн одоо тэгээ тэр хүртэл одоо нийгмийн эсхийн амьдралд хүндрэл багтаа явуулах чиглэлийн бодлого үйл ажиллагаануудыг бас явуулж байгаа гэдэг бас хэлхэн зүйтэй байна. За хүний нөөцийн хувьд бол амаргүй байна. Ер нь Монгол улс өөрөө хүний нөөц багтаа олон хоногоор одоо ялангуяа өвлийн одоо дис эс эхэлсэн энэ үед одоо энэ бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжиж ажиллаж байгаатай холбогдуулаад бол хүндрэлтэй зүйлүүд бол гарч байгаа. Гэхдээ ялангуяа эрүүл мэндийн салбар дээр бид нар ачааллыг бууруулах тухайл бол халдвар төвчн үндэсний төв дээр гарч байгаа ачааллаа илүү бууруулах зорилгоор өөр газар бас шинээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв дээр лаборатори байгуулах тэнд явж байгаа шинжилгээнүүдийг зооны судлын үндэсний төвийн хүчин чадлыг хоёр дахин нэмэгдүүлэх гэх мэтлэн ачааллыг тэнцвэржүүлэх чиглэлээр явж гэн. За дахиад одоо ангаахын дээд сургуультай хамтраад эрүүл мэндийн яам ажилтнуудыг бэлтгэх, дадлагжуулах чиглэлээр онлайн сургалтуудыг бас эхлүүлсэн байгаа гэдгийг бас хэлье. За цагдаа онцгой мэрэгжлийн анализгээд бусад байгууллагууд дээр бол хүний нөөцөө бол шавхаж бүхэл хүчин чадлаараа одоо бол ажиллаж байна. За хөргөлтийн бизнесийн үйл ажиллагааг бол энэ одоо 14 хоногийн хугацаанд бол зогсоосон байгаа. Энэ бид нар хийгээд байгаа юм биш ээ. Та бүхэн харж байгаа олон улсын байгууллагууд, Европын холбоо, Америк нэгдсэн улсын СИД. За содоотор сайд дууслаа. Өвчний хяналт сэргийлтийн төв юудаас гаргаж байгаа энэ одоо зөвлөмжүүдээр бол энэ бизнесийн үйл ажиллагаануудыг энэ халдвар хамгаалалттай холбоотойгоор зэрэглэлсэн байгаа маа, ангилсан байгаа юм. Энэ хамгийн их эрсдэлтэй, энэ хамгийн бага эрсдэлтэй гэх мэтлэн. Энэ хүрээнд бол одоо хоолны хөргөлтийн бизнес бол бас хэрвээ тэр одоо хөргөлт хийж байгаа хүн өөрөө ямар нэгэн халдвартай хүн байж таарвал олон хүн талдар тарах юм эрсдэлтэй гэж ингэж үздэг юм байна. За манай хувьд бол бид нар онлайн худалдааг бол бид нар дэмжиж чадна. Тийм учраас аль болох барааны хөргөлт дээр бол бид нар бол нэг хэд томоохон хязгаарлалтууд тавихгүй аль болох явуулах бодлого бол баримтлаж байгаа. Зүгээр хоолны хөргөлт хүнстэй холбоотой зарим нэгэн зүйлүүдээр бол хязгаарлалт хийхээс аргагүй. Яг л тэгэхээр энэ чинь хатуу бий дээр хамгийн цагт нь 7 хоног 72 цаг 48 цаг гэдэг ингээд бас хугацаатай ингээд бас вирус байгаад байгаа. Жишээ нь өнөөдөр бүгдэн Катард улсад бол сөүлэн үед энэ гадаргуугийнгаас авах халдварын асуудлаар бол тохиолдол нэмэгдэж байна гэдэг энэ чиглэлээр бас тодорхой юмнуудыг зөвлөмжүүдийг олон улсад гаргаад байна л да. Тийм учраас бид нар ч гэсэн энэ одоо зөвлөмж олон улсад гаргаж байгаа зөвлөмж юмнуудыг дагаж бас тодорхой шийдвэрүүд гаргахтаа харгалзан үзэж байгаа. Зүгээр сөүлэн үед бол бид нар энэ мэрэгжлийн одоо гаргаж байгаа эрдэмтдэд мэрэгжлийн одоо судлаачид мэрэгжлийн хүмүүсээ бас хэвлэл мэдээлэлээр гаргаж яриулах чиглэл рүү жоохон бодлого барьж байна. Энэ чиглэлээр иргэдэд бас зөв мэдээлэл өгөх чиглэл рүү бас анхаарж байна гэдгийг хэлье. За Сэлэн Генергогээ түрэн ундран гүшээ асуусан тэр байгууллага чинь бол орон нутгийн өмчит компани байлаа шүү дээ. 400 сая төгрөгийн датаас улсын төсвөөс жилдээ авдаг. Тэгээд энэ компанийн асуудлаар би эрчим хүчний сай сангийн сайд руу бичиг явуулсан байгаа. Яг одоогийн өнөөгийн эрхцээ үүгээр шууд одоо улсын төсвөөс эндээс бид нар дэмжлэг үзүүлээд байх боломж хараахан бо. Хууль эрхцээ хувьд ч гэсэн хомсдмал юм байна гэж ингэж ойлгосон. За цагаан давааны хог хаягдл цагаан даван дээр одоо ойрын явдлын хүнээс илэрсэн үнэ Баянзүрхийн эмнэлэгтэй холбоотой цагаан даван дээр ойрын явдлын хүнээс коронавирус илэрсэн ийм учраас хаасан байгаа. Тэгээд Улаанбаатар хотын бусад хогийн цэгдэр одоо Баянзүрхийн хог хаягдлыг хүлээж авч байгаа. Ер нь хог хаягдлтай холбоотой асуудлаар тусгаалан ажлын хэсэг гаргаж 2 хоног тутамд шалгалт хийж байгаа. Ялангуяа эмнэлгийн аюултай хог хаягдлтай холбоотой асуудлаар барилга хатуулгын дэцээр ахлуулсан ажлын хэсэг гарсан. За энэс гадна мэрэгжлийн хяналтын байгууллага ариутгал халдваргууд хог хаягдлын устгал юутай холбоотой шалгалтыг давтамжтайгаар ингэж хийж байгаа гэдэг бас хэлье.
одоо гурван гишүүн асуулт асуусны дараа асуулт хариулт дуусч дэмжсэн дэмжээгүй үг хэлээд санал хураалт явуулнаа. Тэгэхээр 15 минутын дараа бол санал хураалт болно гэдгийг анхааруулж байна. За одоо эрхэм гишүүн зохицоочрийн анд базар